Тэгэл болгочдөг байхгүй. За. Аа. Эхний хоёр гэр бүл нь ирсэн байна. Манай гэр бүл. За, тэнд Анарынхан майхнаа байна. Хоёр ширээгээ наашлуулах тий. За, хүнсээ гаргачихлаа. Ингээ. Tuna. Ааха. Yeah. Кати ээж нь бид нарт өгж явуулж байгаа. Хийж өгж явуулж байгаа. Yeah. Right? Tuna. Tuna. Pork belly. Wow. Vegetables. Okay, So, thank you. Like squash and beans and bitter melon and okra. Also shrimps. And this is lumpia. Lumpia. Yeah. Spring rolls. Okay. Yeah. Thank you, Kat's mom. Тэгвэл энд тавьчих юм бол За. Майхан барих үйл ажиллагаа ер нь бол бараг дуусчих шиг байна. 1 2 3 4 5 майхан, 5 гэрүүл. Тэгээд за энд хоол хэн хийж байгаа билээ? Хоолны баг бүрэлдэхүүн. Юугаа хийшээ шараа? Луун гал би хийчих юм уу? Камер барьж илүү өгүүлж байгаа гэж бодож байгаа болов. За. Энийг хараа. Энийг бол дахиад нэг тогоотой бол янз бүр гоё болчих гэдэг юм да. Давсах уу? Давсах уу? За, хорхог болтол нэг жоохон шөлтэй хоол хийх гэж байна. Тэгээ Кати ээжийн хийсэн хоолыг идээд Өөр хийх хүн олдохгүй нэ. Хойч тухтайгаа л ах шиг. Уг нь хийчихээр царайнууд. Баахан л октод харагдаад байгаа юм гэж. За, энд хөөхтөд юу хийж байгаа юм бол? Хөөс октодаа. Юу хийж байгаа? Хайлчч өдөж эхлээд нандаа. Оо. Тэгэн өдөржингөө машинд явцсан ба харин. Одоо чи энийг Вау, ямар мундаг юм бэ аами, чи бэ сууж чадсан юм биш үү? Зэгэрээ миний. Okay. За. Зөөрх үзүүлж. Мах нь багтах юм уу бараг нааш ногоотой хуургуулж юм шиг мар. Ногоо дүр ногоотой хуурах шиг л болсон дээ. Тогоо нь арай. Дараа нь би энэ бичлэгээ үзвэл би ямар их илүү өгүүлдэг юм бэ гэж бодох байх та тий. За. Давсаа. Гаргаж өгнө гэж өгөөгүй. Ма хаачлаа наал явлаа. Очрт яваа юм уу? Яваад. Айгууга. За би өөрийнхөө хийж байгаа юмыг харуулаагүй шүү дээ. Би энд тахиа амталж байна. Маргааш өглөө хүүхдүүдэд хийж өгнө. Өглөө шараад өгчнө. Томчууд бол хамаагүй. Хүүхдүүд л томчууд тэгээ үлдсэн хорхогны мах иднэ. Чинээ гой цуй их чамд харагдаад байна. Тал махыг үлдээ хараа дараа нь дахиад ингээд бусдыг мэдэж байна. Аа, за. Бараг хэрэггүй юм шиг. Арай жоохон. Энэ том аяганд хийж байгаа юм даа. Юу яа? Бараг шөлтэй бол багтуул. Одоо энэ ч нөгөө нэг хэдэн нуруу басаар нь шүү дээ. Шөл гар. Хөөх, дахиад нэг юу яаж чи майхан босч ирч. 1 2 3 4 5 залуучууд энэ хэний майхан бэ? Энэ бол миний майхан. Нэргүй майхан. Аа за, Сөхөө ахын майхан босож байгаа юм байна. Усны хажуу зүгээр Сөхөө ах. Жоохон тийшлэхгүй байсан уу? Энэ ус мус биш. Яа ингэсэн бай. Энэ одоо юу энэ яагаад бид гарч. Хөөе. Энэ яагаад энэ яач вэ? Энийг буруу хэлсэн нэрээ. За, шөлтэй хоол хийсэн. Чамайг тамхи татдаг чинь мэдэхгүй хүмүүс. Байлгүй. Гада тоогоо дуустал идсэн байна. Их хөлсөж. Их хөлсгөөсөн байна. Ямар хоол болсон байна, Сөхөө ах? За, Энэ би хийсэн шүү дээ энэ хоол. Ганцаараа эрхэдлээд нараа. Where's my food? Байсан нурууг нь аваад. За. Бүр. What's that? Ингөө ингөө. Эго эго. Аягаа угаацгааж байна. Кампингт хүмүүс яаж аяга угаадгийг харъя. Энэ араа гялтаа жаанс. За, яг өөрсдөө өөрсдийнхөө юм дотор буцаагаад хийн шүү заяа энэ дөө. Бид нарт нэг IKEA-гийн цэнхэр үгүй юу уутан шүү заяа. Хэдлэнгэх. За. Тэр хар уут. За, энд бас нэг нуруу олж авсан залуу байна. Тэгэл онцлоод авахгүй юм. За, одоо энд дараачийн хоол соёлоо цуйван сэгсэрж байгаа. Гурилыг нь манай Док Аки хоёр бэлдсэн. За, манай соёлоогийн гарын цуйван бэлэн болсон байна. Манжи. Hi, Соёлоо. Сайн уу хүүхдүүд ээ? Ямар хөөрхөн хүүхдүүд ээ? Ямар Мах нь багтах юм уу бараг нааш ногоотой хуургуулж юм шиг мар. Юугаа хийшээ хараа. Тал махыг үлдээ хараа. Дараа усны хажуу зүгээр өсөх байх. Жоохон тийшлэхгүй байсан уу? Яг өөрсдөө юм дотор буцаагаад хийн шүү заяа энэ дөө. Шүлэн багч шүү. За, энэ чинь сүүлийн practice round. Энэ хажууд нэг хүн вау гэж хэллээ дээ. Энэ ер нь нэг юм бол гээгүй энэ арай л дэндүү. Юу вэ? Шүлэн багч шүү. Ширэгч ширэгч. Ширгээгүй байна. Зүгээр байна л да. Хороо мөрний ганган толгой. Халуун мөн үү? Тэр байна уу? Чулуу атгаарай. Аки чулуу авчиж өгье. So hot. Зэдээ. Чулуу. За, манайхаас ганц зүгээр суудаггүй эмэгтэй энд байна. Салатыг авч байгаа жаа. Угаах хэрэг байд юм надад чи. За. Хүүхдүүд энд өглөө боссон. In October. Wait. No, September. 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 My birthday is on September 20th. За. Хүүхдүүд тэнд chicken идээд, томчууд нь энд толгой шир идээд, хажуугаар нь бэлэн гомцгож байна. Удуул болж хоёр унтсаар хэлнэ камер дээр яад яа. Сайхан. Черри дахиад нэмээд авчил тэд нар их сайн идэх шинжтэй юм байна. Дахиад байгаа шүү дээ. Хоёр юу цамц хоёр. Ингээ хөөш чи наадах идчихэд байгаа. Мандарин авъя хараа. Чи бүр хүүхдүүд өгөө. Ингээ хажуудаа тавь тогоон дээр. Энэ дотор юу байгаа вэ? Дахиад шарж байгаа хүүхдүүд. Томчууд нь бэлэн гоймон идэнэ. Толгой шир идэнэ. Тэгээ кофе гоо. Яа яа яа. Ээж нь тэнд хөлнийх нь хумсыг авчихсан. Ээжүүд нэр хүүхдүүдэд тэнд арчлаа л гэж энэ дөө. Тэнд бас нэг ээж хүүхдээ арчлаад. За. Тэнд байж. Үу соёл халаахгүй нэ. Шууд гүрт юу гомсчих юм. Зүгээр байж чаддаггүй улсууд бас байна тий. Зүгээр байж чаддаггүй. Дугуйгаар 0 орохгүй хүрээд ирсэн. За, энд болохоор нөгөө нэг RV-нууд ингээ байрлаж чинь бөө бүгдээр ингээ зогссон. Ийм сайхан байна да. Яагаад. Чанар золоо манай Ивэлийн баруун тал баруун шанаан дээр нь гараад ирсэн юм шүү дээ. Шанаг долоон. Чи наад чи юу байх вэ? Тэр хардаа. Тэр чинь би идсэн гэсэн үг тий. Миний харь идэх үү? Идэе. Гэхдээ хавирга шиг арай. Яг нөгөө нь яснаас салгасан баг. Яснаас салгасан баг. Бар зүүн гараараа л ирчихсэн юм шиг. Not bad, bad. Нохоо. Энэ аюу гоё мах. Энэ аюу гоё мах. За. Халуун юм уу охидуудаа? Үгүй, бид нар уусан. Би гоё speaker дээр дуу дааж. Тэгээд нөө тос мос авахгүйсэн өндгөө тэгээ болгоцсон уу? Өөхөн тосоор. Өөхөн тосоор. За. Хэнтэй байсан. Би яаж? Хажуу майхан зай. Эндээс бол одоо. За, явах гээд би тэдэн бомбо баглаагаад байж байна. Бүх юмаа хатааж ийн ингээд нар руу. Энд өдөж ухаад үлдсэн юмнууд. Нөө бас тэр тамхи нь хямгадастай. Нөө. Би яг энийг бас улаан хувцастай. Хайсан гэсэн. Хайсан чи Акана бүх охидуудын үсийг самнаж өгнө. Охидуудын үснээс ажиллагаа явагдаж байна. Аа. За, энд дог ногоо арилгаж байна. Энд хоёр залуу гурил зуургаж байна. Тэгээд цувийн хийх гэж байна. За, энд хүүхдүүд сая өглөөний цайгаа уулаа. Үгүй, та өндөг ерөөс идэг юм шүү. Зөндөө зам. За. Зайлаа. Тэнд удвалт нэг юм хөөрхөн харагдаад байгаа шүү. Тайлцтай баруун талд байж. Аа, за. Годог годог годог. Манайхан дунд нэг юм шинэ беби би байгаа. Аав ээж хоёр нь тэр майхан дотор унтаж байна. Аа, шөнө бороо орсон. Ингээд энд хувцснууд нарлаж хатж байх шүү байна. Тэр тогоогүй яасан бол нарнаас хамгаалж байгаа юм бах та. Өөрсдөө беби нэр байж бас беби харцгаагаад ах юм аа. Үйл ажиллагаа үргэлжиж байна. Зүрх та тийш очиж цаанд байгаа. Тэнд өглөөний цай байгаа шүү. Тэнд би гоймон бас идэж болж байна. Тэгэхээр дагуу өдөр өдөр явж За. Сайхан амарсан уу? Та хэдтэй ер нь сүүлд болсон хүмүүстээ би зүгээр өдрийн мэнд л гэж мэндэлмээр байна. Үгүй. 10. Манай залуучууд өчигдөр цуй хийсэн. Үгүй, хуушур хийсэн. Одоо өнөөдөр цувийн гад бид нарыг дайлгаж байна. Эхний ээлжинд цувь нь гарсан, жижиг тогоотой учраас хоёр хувааж хийж байна. Happy birthday, Canada. Эндээс бажаа бүгдэнд нь тарааж байна. Энд хөзрийн баг бүрэлдэхүүн. Эхний ээлжинд цувийнгийн багийнхаа. Чи миний охин беби харж байгаа юм уу? За, одоо энд хоёр дахь ээлжийн цувийн дахиад хийж байна манай соёлоо. За, энд болохоор даалгавны баг бүрэлдэхүүн. Таван гар даалгав, таван гар тэнд хөзөр. Манай.